За сайн байцгаана уу? Өглөөний мэндэ. Та бүхэндээ өөрийгөө жоохон танилцуулъя гэж шийдээд энэ бичлэгийг хийж байгаамаа. Намайг Инх Чимэг гэдэг. За сүнслэг амьдралыг ерөн сонирхоод 23 оноос хойш ингээд маш хурдтайгаар суралцаад, ойлгоод, өөрийгөө боловсруулад, алдаа дутагдлаа хараад өөрийгөө өөрчлөе гэсэн хүсэл эрмэлзэл дүүрэн маш их олон зүйлийг туулж, ойлгож, ухаарч энэ хугацаанд явлаа. За тэгээд би өөрийгөө зөндөө их эргэж харлаа. Ер нь толны тусгал шиг өөрийгөө олж харж, юун дээр алдаад байгаа, харилцаа, өөрийгөө хит хүмүүст оруулдаг ер нь бүх хэл зүйлсэд олж харлаа л да. Бүх тал дээр ажиглаад, ойлгоод тэгээ бас ямар ажил хийх ёстой, цаашдаа би яаж амьдрах ёстой, юу хийвэл яг миний сүнсний зорилго юм бэ гэдгийг өөрөөсөө олон жил асууж явж байсан. Тэгээд тодорхой ер нь бол чиглэл олоод авчихлаа л да. Тэгээд ер нь бол би орхих ёстой ажлуудыг 25 онд бас ингээд бас л адилхан амьдарч яваагийн хувьд, амьд явж байгаагийн хувьд суралцаад, ойлгож ухаарад тэрэн дундаа хийх ёстой ажил, хийх ёсгүй ажил гэдгийг маш ихээр ойлгож өөрийгөө маш хөгжүүлж явж байгаа тийм нэг эмэгтэй хүн байна л да. За тэгээд ер нь бол энэ сүнслэг бясалгал хийгээд сүнслэг замдлаар явахдаа миний амьдрал маш ихээр өөрчлөгдсөн байна. Тэгээ хүн ер нь өөрийгөө бас тодорхой тийм өөрийгөө нэг сайн ажиллаж ер нь яаж өөрчлөгдөд байгаа тийм сайн мэддэггүй юм байна л да. Тэгээд ер нь бол ажил төрлөө хийгээд ингээд явж байхдаа нэг анзаардаггүй. Тэгээ яг ингээд бичих юм уу өөртөө ингээд төвлөрсөн үедээ би энэ дээр ингээд өөрчлөлт хийсэн юм байна шүү дээ гэдэг тийм ойлголтыг айгу авч байгаа л да. За тэгээ яг тэрнээсээ үндэслээд би өөрийгөө маш ихээр сорж, ойлгож, алдаа оноогоо ухаарж ингэж өөрийгөө яг 26 онд би бас өөрийгөө та бүхэндээ ингэж ядаж дуу хоолой уул нь бол анх контентээр эхлүүлж ирсэн шүү дээ. Дараа нь таараа болж хуурсан байгаа. Тийм болох тэр одоо 26 он шинэ эхлэл 25 он маань 9 цикл дуусаад бид бүхний орхих ёстой бүх зүйлс ер нь ямар нэгэн харилцаа ч юм уу, ажил төрөл ч юм уу ямар нэг байдлаараа орхих ёстой зүйлсээ өөрөөсөө таньж ойлгоод тэгээд энэ 9 цикл дээрээ орхиод 26 он маань цоошин нэгийн тоогоор эхлэж бидний амьдралд маш сайхан цоошин эхлэл ирж байгаа. Тийм болохоор тэрэн дээрээ бас гал улаан моржил гарч ирж гин. Тэгэхээр бид бүхэн маань бүгдээрээ л сайн сайхан руу тэмүүлж байгаа. Тэгээ ер нь би цаашдаа 26 ондоо бас контентоор ингэж бас хийж ий гэсэн бодол надад төрсөн учраас би өөрийгөө бас танилцуулгангаа ер нь зах цугаас нь ер нь бол танилцуулаад ийм контент хийчихье гэж бодсон юм аа. Тэгээд та бүхэнтэйгээ ингээд өөрийгөө танилцуулсандаа, товчхон ч гэсэн ингээд танилцуулсандаа маш их баяртай байна. Тэгээд цаашдаа 26 ондоо би өөрийгөө мэдэрсэн, сурсан ер нь зүйлсээ контент маягаар ч юм уу магадгүй би видео хэлбэрээр ингээд өөрийгөө бас харуулад иймэрхүү бичлэг хийнэ гэж бодож байгаа. Гэхдээ яг та бүхэндээ амлаж чадахгүй, хизээ итгэгийг сайн мэдэхгүй ч ямар ч ийсэн өөрийнхөө зорилгодоо би тэгээ тусгасан байна. Тэгээ та бүхэнтэйгээ өөрийгөө ингэж ярилцаж танилцуулж байгаадаа маш баяртай байна. Тэгээд дахин би бас нэг талаар бичлэг оруулах гэж бодож байгаа. Баярлалаа.